За, одоо яг энэ дэлгэцэн дээр бол ERP систем дээр хийсэн борлуулалтынхаа санхүүгийн орлогыг, юу биш, борлуулалтаа хүлээн зөвшөөрж байна. Тэр санхүүгийн бичлэлтүүд хийгдэж байгаа гэсэн. Өдөр ингээд борлуулагч нар, sales үүд гадуур яваад юмаа зараад, тэр нь борлуулалтынхаа програм дээр бүртгэгдэж байна. А орой санхүүгийн систем дээр тэр хийсэн борлуулалтууд дүрмийн дагуу, хямдралынх нь бодлогын дагуу явж юу гэдэг бүх шалгалтууд хийгдээд, тэгээд санхүүгийн систем рүү бичлэлтүүд хийгдээд. А маргааш өглөө гэхэд энэ компани санхүүгийн тайлан гарах боломжтой болчихно. Нэг робот нэгтлэн л гэсэн үг юм шүү дээ. Тий, яг нэгтлэнгийн хийдэг. Заавал одоо ингээд борлуулалтын ажил тарсны дараа сууж хийдэг ажлыг ингээд ажил тарсны дараа роботоор хийлгэж байна. Тэгээ энэ дээр яг хийж байгаа ажил нь зөвхөн энэ програмаас гадна e-баримт байна. Банкны хуулгын систем, одоо нэлээд хэдэн банкны системүүд рүү бас ороод гүйлгэнүүдэд тулгадаг. А e-баримт дээр ороод e-баримтынхаа нөгөө суулааны дугаар гэдэг шиг дугаараараа тулгаад, тэгээд яг болж байгаа бүх дүрмийн дагуу бодолтуудаа хийгээд